Би өөрийгөө ухаалаг гэрээ эзэгтэй гэж боддог. Тиймдээ ч BSB брендинг агаар цэвэршүүлэгчийг гэртээ сонгосон. Нарийн ширхэг тоос тооснцор бичил нян бактери, вирус мөөгөнцөр зэргийг шүүж устгах, итвэхжүүлсэн нүүрсэн шүүлтүүр, нянгийн эсрэг шүүлтүүр, HEPA шүүлтүүр зэрэг тасалгааны агаарыг 99.97% цэвэршүүлэх 3 давхар шүүлтүүртэй. Хит ягаан туяа ариутгагч, ухаалаг утаа мэдрэгч систем, чийгшүүлэгч горим, алсын удирдлагатай. Монголчуудад зориулсан Монгол заавартай. Ухаалаг эзэгтэй сонголт BSB брендинг агаар цэвэршүүлэгч.